мэдээ хүргэе. Манай улс уул уурхай эрдэсийн салбарын бүтээгдэхүүнүүдэд боловсруулж, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх замаар аж үйлдвэрийн салбараа шин шатнд гаргахаар төлөвлөж, зарим бүтээн байгуулалтын ажиллагаа эхэлсэн. За гэхдээ үүнтэй зэрэгцээ эрчим хүчний шин их үүсвэр бий болох мөн зам дэд бүтцийг шийдвэрлэх шаардлага үүсэж байгаа ч төр дангаараа шийдэх боломж хомсоно. За бид сүүлийн 30 гаруй жил уул уурхай эрдэсийн салбараас шууд хамаарсан төсөв эдийн засгийн бодлогыг барьж ирсэн ч эцсийн бүтээгдэхүүн бүтээх боловсруулах аж үйлдвэрлэлийг хөгжүүлж чадаагүй нь төрийн бодлогын алдаа гэдгийг хаана нүлээн зөвшөөрдгөө. Ялангуяа уул уурхайн үйлдвэрлэлийн салбарт стратегийн чухал ач холбогдол бүхий бүтээгдэхүүнүүд болох нефт, нүүрс, зис, алт, ган төмөрлөгийн боловсруулах үйлдвэрүүдийг барьж ашиглах эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх нь аж үйлдвэрлэлийн салбарыг шин шатнд гаргах зорилтууд болоод байна. Тиймээс тамдлагын бүлэг ордын төвшлсөн нүүрс угааж баяжуулах үйлдвэр, эрдэнэт ойлгохыг төвшлсөн зис баяжуулах үйлдвэрүүдийг барьж ашигланд оруулах төслүүд эхнээс хэрэгжиж, техник эдийн засгийн үндэслэл нь боловсруулагдаж, туршилтын үйлдвэрүүдэд явуулах боломжтой болсныг салбарын мэрэгчлэнд онцсаар байгаа. Гэхдээ энэ бүх үйлдвэрлэлийг боддоор явуулахад төрөөс эрчим хүч, тээвэр, логистик зэрэг дэд бүтцийн бүтээн байгуулалтуудыг давхар шийдэх шаардлага үүсэж байгаа юм аа. Зүгээр ойрын дунд хугацаанд бол өдрөө эрчим хүчний төслүүдөө бол хүлэх шаардлагатай гэдэг нь гарч байна. Эрчим хүч жилд нь 200-аас доллар эрчим хүчийн импортлог зарцуулдаг. За өнөөдөр чинь жишээлбэл өнөөдөр Улаанбаатар дулааны асуудал ингээд дурдтагдаад тулцсан цагтаа эрчим хүчний асуудал дурдтагдаад тулцсан байж. Яг ийм нөхцөл байдал бид ямар ч том үйлдвэрчнээр барих боломж олцсон байхгүй. Эрчим хүчний дутагдалтай байна. Нэг ч том мега төсөл явах боломж бид нэгдүгээр төлөв эрчим хүчний төсөл шийдэхтэй. Нэгт бомд хоёр эрчим хүч. За гуравт одоо тэр дараагийн том төслүүд хөдөлгөх хэрэгтэй болох гэж ажиллаж байгаа. Төр ховийн хөвшлийн хамтрал нин чухал. Төр дангаараа энэ болгоны хийж чадахгүй. Ховийн компаниудаа дэмжих, хөрөнгө оруулагчдыг дэмжих хамтарч энэ төслүүдийг хамгийн оптимал зөв одоо баг зарлах өгөөчтэй ард түмэнд өгөөж нь хүйц энэ төслүүдийг хэрэгжүүлэх нь одоо Эрдэнэс Монгол компани нэг төрөний одоо энэ өнөөдрийн энэ яригдж байгаа энэ тоо баримтуудыг нэлээд тодорхой ярьлаа. Энэ төсөл хөтөлбөрүүдийг бол яаралтай хурдцтай хэрэгжүүлэх нь Монгол Улсын эдийн засагт нэн чухал байгаа маа. Манай улс өнгөрсөн 2016 онд уул уурхайн салбарын экспортоос 6 тэрбум амрикт долларын орлого олсон нь хамгийн өндөр үзүүлэлт юм. Хэр төр хувийн хвшлээ дэмжиж хамтрах замаар том төслүүдийг хэрэгжүүлж бүгдийгээ боловсруулж чадвал эдийн засгийн өрөөгөө ч 10 дахин өсгөх учиртай. Үүний зэрэгцээ тээвэр логистикийн асуудлуудаа нэг мөр шийдэж дутагдж байгаа эрчим хүчний шинэ хөлсөрийг бий болгоход өнөөдрийн байдлыг хүмүүс хүмүүсээ ойлгомжтой. Тиймээс төр бодлого гаргаж хувийн хвшлийг ойлголцох шинэ хөрөнгө оруулалтуудыг татах замаар дэд бүтцийн асуудлуудаа хамтдаа шийдэхээс өөр аргагүй төрөөд байгааг